Бетафит компани дээр Монгол улсын ерөнхийлөгч зочилсон явдалд туйлын их баярлж байгаагаа юуны өмнө хэлэх байна. За, тэгэхээр энэ Бетафит компани бол 25 6 жилийн өмнө байгуулагдсан Монголын одоо шүүс үйлдвэрлэлийн анхдагчдын нэг. Анх одоо Германы түүхийн дээр одоо шилэн савлгаатай хэд жоохон одоо жижигхэн цех байгуулан ажиллаж байсан бол одоо бол бүх төрлийн түүхийн эдийг төлөөр одоо олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Бетафитийн бүтээгдэхүүнийг амсаж үзээгүй, ууж үзээгүй хөдөөний иргэн бараг байхгүй болов гэж би боддог. Улаанбаатар хотч гэсэн одоо ихэнх хүн одоо хэрэглэж үзсэн баха.